За өнөөдөр бүгд найрамдах Солонгос улсын энэ лицензийн шалгалтын бас энэ тоног төхөөрөмж дээр олон эрүүл мэндийн сургуулиудтай хамтартан ажилладаг Максим компанитай бол эрүүл мэндийн хөгжлийн төв гадаад харилцаагаад хэлж байна. За энэ анхан шатны уулзалтаар бол бидэнд бас 30 таблетийг бол хандуулж байна. Энэ таблет нь одоо бас ямар ач холбогдолтой юм бэ гэхэлэр өнөөдөр яг MRI мөн X-ray зургуудыг бид бас эрентген зургуудыг бол харах боломжтой. За мөн уушгины чимээ, зүрхний чимээнүүдийг бол бас сонсох боломжтой. Мөн бас одоо өвчтний кейсүүд дээр одоо энэ сторууд дээр бас энэ бүлийн ярилцлах дээр бас энэ ажиллах боломжтой. Өөрөөр хэлбэл дэлхийд бол бас энэ ур чадварын шалгалтыг бол өнөөдөр одоо жишээлбэл Солонгосын томоохон сургуулиуд болох юмсаа бусад эмнэлгүүд бол авч байна. Энэ таблет дээр яг л энэ таблет маань бол зөөхөд бас ямар нэгэн хүндрэлгүй, өөрөөр хэлбэл компьютеруудыг одоо нэг дор олон компьютеруудыг зөөгөөд явах боломжгүй бол таблетийг зөөх боломж байна. За бас цаасан шалгалт бол бас одоо өнөөдөр дэлхийн нийтэд бас илүү ил тод арчилттай энэ цахим шалгалтыг бол илүүд үзэж байна. Тэгэхээр энэ чиглэл дээр бол дэлхийн нийтдээ бол Монгол бас хөл нийлүүлэх боломжийн ихний шатыг бол тавила гэж ойлгож байна. Бид одоо бас энэ жилдээ багтаагаад анхан шатны туршилтын шалгалтуудыг авъя гэсэн бодолтой байна. За өнөөдрийн анх хэмжээгээр Солонгос улсын Инестэйбл компаниас Монгол улсын эрүүл мэндийн яамны харьяа эрүүл мэндийн хөгжлийн төвд 30 ширхэг таблет, серо компьютер, таблет болон софтверийн програм нийт одоо 25,000 долларын үн бүхий одоо тусламжийн зүйлсийг хүлээлгэн өгж байна. За энэхүү програм хангамжуулан таблет компьютерийг одоо Солонгос улсын эрүүл мэндийн яамны харьяа за яг эмчлэрийн одоо лицензийн шалгалтыг авдаг байгууллага маань яг энэхүү програмыг одоо ажилладаг байгаа. Тэгэхээр бид нар одоо олон улсын түвшинд хүрсэн сургалтын програм хангамж болон тоног төхөөрөмжөөр шалгалтаах одоо орчныг бүрдүүлэхэд одоо бүрдүүлэхийн төлөө энэхүү тоног төхөөрөмжийг хандуулж байгаа юм байна. За мөн одоо Солонгос, Вьетнам, Филиппин, Индонез, Монгол за Америк гих мэт орнуудад бас яг адилхан одоо энэхүү сургалтын тоног төхөөрөмж байна одоо бас одоо сургалтанд илүү өргөн хэрэглэгдэд явж байна. За энэхүү төхөөрөмж маань UBT гэж нэрлэж байгаа буюу Ubiquitous Space Test буюу смарт төхөөрөмжтэй суурилсан шалгалтын програм хангамж гэж байгаа. Зарим нь юу гэсэн үг вэ гэхээр орчин үеийн цаг үлдээ нэвтүүлээд тухайн орон зоонаас үл хамааран заавал нэг ангиж шалгалт өгөхгүй, заавал нэг компьютерээр цуглуулж шалгалт өгөхгүйгээр сурагч оюутан маань хүссэн газараа дуртай үедээ шалгалт өгөх юм орчныг бүрдүүлж байгаа нэг юм програм хангамж байна. За мөн энэ хүү програм хангамжийг Солонгос улсын анагаахын ихтэй сургуулиудын 70-80% нь сургалтанд амжилттай нэвтрүүлээд өдөөцтнийхэн сургалт болон шалгалтанд ашиглаад явж байгаа ийм бүтээгдэхүүн байна. Одоо эрүүл мэндийн салбарт энэ хүү одоо тоног төхөөрөмж GPT маань яагаад илүү чухал шаардлагатай байна вэ гэхээр бид нар эмчилж болох гэж байгаа эмч хүнийг илүү боддоор үнэлэх илүү одоо практик суурьтай шалгалтыг авах боломжийг бүрдүүлж өгч байна. За энд нь юу гэсэн үг вэ гэхээр яг боддоор одоо өвчтөнтэй хийж байгаа үзлэгийн бичлэгийг үзэх нь байна. Зүрхний одоо чимээг чагнах нь байна. Эхо, MRI, X-ray-ийн зургийг бид нар яг бодит амьдрал дээр одоо үздэг тэр бүх одоо датан дээр сурлуул одоо суурилж шалгалтаа өгөх боломжийг олгож ийн гэсэн үг л дээ. Яг энэ яагаад ийм шалгалт авах болсон бэ гэхээр ерөнхийдөө бид нар ихтэй сургуулиудад төгсөөд диплома аваад одоо яг практик дээр ажил дээр гараад ирэхэд бид нар ямар нэг асуудал дээр тулгархгүй байх үднээс бид нар шалгалтыг илүү практик суурьтай амьдралд ойрхон шалгалт авахын тулд одоо зохион бүтээж хөгжүүлж байгаа ийм програм хангамж байгаа маа.